Энэ төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдтэй холбогдуулж би хоёр санаа хэлье. Нэгдүгээрт малын тоо толгойтой холбоотой албан татвар гэж оруулах юм бол татвар гээл тэгдэг утга санаа нь бол засгийн газар мэднэ. Засгийн газар өөрөө одоо эрхийн хэмжээнийхээ хүрээнд зарцуулна. Хэдий бид нь эндээс наадхаа тэрэн зориулаараа тусгай зориулттай шүү гэж хэлсэн ч гэсэндэ татвар бол татвар. Төврөөгөө аваад явчихна. Тэгэхээр татвараа аваад дараа нь сумаа мэд гэдэг энэ логикийн оронд эн чинь бол бэлчээрийн ашиглалтын бэлчээрийн ашигласны төлбөр гэдгээр л оруулаад өгөөч гэдгийг л би зарчмын санал оруулаад байгаа юм аа. Тэн дээр бол ашиг малтмын нөөц ашигласны төлбөр гэж байдаг. Амнаатын төлбөр гэж бас бидэнд байдаг. Тэрийг бол яг олон улстай бол рент такс гэж нэрлэдэг шүү дээ. Түрээсийн татвар гэж нэрлэдэг. Татварын бас нэг онцгой хэлбэр гэж яриад байдаг. Тэгэхээр энэ дээр бид бэлчээрийн нөөцийг ашигласны төлбөрийг гэдэг энэ утга агуулгатай энэ ойлголт зарчмын өөр ойлголцыг оруулж өгвөл ялангуяа одоо ойрын үед бэлчээрийн хууль, бэлчээртэй холбоотой хуулиуд бас орж ирэх юм байлээ. Хамтруулаад оруулж ирэх ийм саналыг хэлж байгаа. Асуултаа бол би банк орон дээр бас асуусан. Ингээд бэлчээр маш эмзэг сүлжилт бүр бидний эдийн засгийг сөхрүүлэх хэмжээнд очсон. 20 жилийн өмнө эдийн засаг гэдэг том шинжилгээ ухааны нэг хэсэг нь байгаль орчин бэлчээрийн шинжилгээ ухаан гэж явдаг байсан бол одоо байгаль орчны шинжилгээ ухааны нэг хэсэг нь эдийн засгийн ухаан болтлоо. Энэ хорвоо дэлхийн өөрчлөгдөж байгаа. Ийм учраас бэлчээр ашигласны төлбөр гэвэл та нар нэг зүгээр энэ дээр нуршихгүйгээр нэг юм хэлэхэд малчид өнөө ер нь бол мал чухал л да. Тэгвэл мал өөрөө өвс шийддэг. Тэгэхээр тэр бэлчээр дээр л нарийн ширхэгт өвс ургаж ижил бидний мал аж ахуй хүчтэй оршин тогтно. Тэгэхээр тэр бэлчээрийг хамгаалах, бэлчээрийг додомдохын тулд энэ яриад байгаа татвар бол зөвхөн бэлчээр худаг сүлжилтийн эсрэг тэр хатан тэжээлийг бэлтэх гэсэн дөрвөн зорилгын төлөө энэ одоо бидний яриад байгаа татвар гэдгийг авч байгаа. Энэ төлбөрийг малчид өөрсдөө мэдэх хэрэгтэй. 100%. Малчдын нэгдэл төлөөллийн байгууллага одоо би өөрөө бэлчээр ашиглагдсан нэгдсэн холбооны анхны ерөнхийлөгчийн хувьд энэ саналыг одоо 7 жилийн өмнө бас ярьж ирсэн зүйл учраас ойр учраас энийг яриад байгаа маа. Энэ саналыг минь зарчмын зүрүүтэй санал болгож би бас оруулж байна. Энийг холбогдох яам тамгын газрууд нь хүндэтгэж хүлээж аваасаа гэсэн хүсэлтийг хэлжий. Хоёрдугаар миний санал бол тэр эрүүл мэндийн салбарын шинчлэлийг бид бүгдээрээ дэмжиж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын мөнгийг тэр сумын эрүүл мэндийн тэр байгууллагуудад зүгээр ингээд өгчих юм бол энэний даатгал төлсөн ард иргэдийн хяналт хариуцлага оролцоог нь давхар бас чамбайруулах шаардлагатай байгаа. Энэ дээр бас үл ойлгогдсон олон асуудал байгаа шүү. Эрүүл мэндийн даатгалаас сумын эрүүл мэндийн ажилтнуудыг санхүүжүүлээд эхлэх юм бол эд тэгвэл даатгал бол төсөв биш. Шимтгэл авдаг. Тэгэхээр энэ дээр эрүүл мэндийн даатгалын ажилтнуудын санхүүжилтийг төсөвтэй яаж холих вэ гэдэг дээр бас нарийн чамбай цогцолтын механизмуд байгаа гэдэг нь бас банкны хорондоор ялцсан санаагаа би давтаж хэлж байгаа. Энийг бас онцгой анхаарч энэ асуудлуудыг ажлын хэсэг дээрээ бас давхар ярих ёстой гэдэг саналыг улсын хурл дээр одоо энэ чуулган дээр ярьж байгаа протоколдо би оруулж авъя. За Ганбатар гишүүн санал хэллээ.